За, сайн сонсчих. There гэвэл байршил заана. There is a book. Alright. Their гэвэл эзэмшил заана. It's their book. They are гэвэл тэд байна гэсэн үг. They are reading a book. Ийм гурван байгаа. Андуурах хэрэггүй. Чи there, their, they are гэдэг гурвыг андуурах юм бол утасны автомат хариулагч хүртэл чамайг сонсоод инээнэ за юу. Ингээд нэг хүн чамаас чиний түлхүүр чинь хаана юм бэ гэж асуусан чи өөдөөс нь their гэд хариулчвал баяр хүргэе. Дөнгөж сая түлхүүргүй болчлоо. Чи тэднийх гэж хэлчлээ шүү дээ. Харин they are нь болохоор чамайг хараад инээж байгаа хүмүүс байхгүй юу? They are laughing at you. Okay, тэгэхээр битгий андуураарай за. Чи гурван дүрийг төсөөл. There гэдэг бол аялагч. Үргэлж хаана тийшээ заана. There, there, there. There he is. There it is. Хоёр дахь дүр маань their. Their гэдэг бол цуглуулагч. Үргэлж юмсыг ингээд өөртөө эзэмшиж авч явна. It's their book. It's theirs. Гурав дахь дүр маань they are. Тэд нар бол аялагч, үргэлж хөдөлгөөнтэй. They are going on adventure. They are.